За контраст гэж яг юу гэсэн үг вэ мэдэх үү? За нэг тийш өөр ялгаатай чанарын талыг нь хэлж байгаа. За нэг одоо контраст хэрэг болох хар цагаан хоёр бол ялгаатай тийм ээ. Энэ шиг бүдэг болон тод хоёрын хооронд ялгаа байдаг шиг. Бас өнөөдөр Христэд итгэгч бидний амьдралд энэ контраст заавал байх ёстой тухай Библи бидэнд үнэхээр яг өнөөдөр хэрэгжилж байгаа энэ үгээр биш ч гэсэн тэр утга нь бол тэр чигээрээ бидэнд хэлж байгаа. За бид Христийнхний дунд буюу одоо сүм дотор бид нар христчин байхаар дуудагдаагүй. За одоо би нэг жоохон сонир үг хэлсэн учраас та бүхэн бүгдээрээ гайхаж харах хэрэгтэй байхгүй гэсэн чинь бүгдээр нэг тоохгүй байгаа юм. За бид Христийнхний дунд христчин байхаар бид нар дуудагдаагүй маа. Өөрөөр хэлбэл бид нар сүм дотор би хэр зэрэг Христэд итгэдэг вэ гэдгээ харуулахын тулд бид нар өнөөдөр дуудагдаг баг. Яг асуумын дээр бид нар Бурхны нүдний өмнө бид нар Христийг дагагч гэдгээ харуулахын тулд бид нар амьдарч байдаг бахан. Хоёрдугаарт нь бид нар Үйлс ном дээрээс харах юм бол Антиох чуулганыхаа хамгийн анх Христийнхэн гэж тэр хотынхондоо дуудагдсан байдаг. Тэр өөрсөндөө өгчгсөн нэр биш байхгүй. Цуглаал яг л одоо энэрл Христийн чуулган гэд хэлээл явцсан биш. Тэднийг тэр Антиох хотод амьдарч байгаа Христийг мэддэггүй хүмүүс тэднийг Христийн дагалдагчид гэж дуудснаар анх Христчин гэсэн тэр үг гарсан байна. Христийнхэн гэдэг үг гарсан. Тэгвэл бид нар бол Христийнхэн. Гэхдээ бид нар өнөөдөр сүм дотор аль хэдийн Христийнх болчихсон хүнд бид нар итгэлээ харуулж хэр зэрэг Христчин байгаагаа харуулахын тулд бид нар дуудагдаагүй юм. Нэгдүгээр бид нар Бурхны нүдний өмнө бид нар зөвхт байдал итгэлээрээ Бурхны хүслийн дагуу үйлчлэхээр дуудагдсан Христийн дагалдагч нар бол бид нар юм. Хоёрдугаарт нь бид нар энэ Бурхныг мэдгүй байгаа энэ гадна ертөнцийн дунд би Христийг дагагч гэдгээ үнэхээр тод харуулж амьдрахын тулд дуудагдсан байна. Чуулганаас гадуур амьдралтай гэсэн. Христийнхний дунд биш, Христийг мэдгүй хүмүүсийн дунд Христийнх байхаар бид нар амьдрах ёстой хүмүүс байдаг байна. Амен. Тэгээд аврал ер нь яаж ирсэн бэ гэдгийг Библи бидэнд бас хуучин гэрээж, шинэ гэрээж аль маш тодорхойгоор хэлж өгсөн байна. Бурханаас бидэнд өгсөн аврал болоод бидний өөрсдийн хийсэн үйлсээс тэгээд сайн үйлсээс болоод Бурхан яалтч явахгүй за энэ нөхөр чагнал болгоод аврал өгчий гэсэн тийм утга ерөөсөө байгаагүй байна. Бид нар бол үнэхээр Бурханаас энэ авралыг авах зохисгүй нэгэн байсан. Хүртэгч тийм боломж байхгүй. Юу би заримдаа тэгж залбирдаг би. Бурхан минь таны нэрийг би Бурхан минь гэж дуудах эрхтэй нэгэн би биш ээ. Гэтэл өнөөдөр таны хүүхэд болсон энэ ямар учиртай? Энэ бол таны нэгүсэл гэж. Бурханы нэгүсэл буюу grace тэр энэрл нэгүслээр бид нар өнөөдөр аврагдсан гэдгийг бид нар мартаж болохгүй. Бидний өөрсдийн үйлсээр биш харин Бурханы ивэл нэгүслээр бид нар аврагдсан гэдгээ ерөөсөө мартахгүй бай. Амен. Үүнд итгэж байгаа хүн бол чангаар Бурхан үнэхээр биднийг хайрлсан учраас тэр хайрынхаа үүднээс биднийг инхүү нэгүүлсэн гэдгийг бид нар санацгаая. Тийм ч учраас өнөөдөр энэ загалмаан тухай ярьж эхлэхдээ Бурханы хүүгийн тухай бид нар дуртахгүй бол ерөөсөө болохгүй. Бурханы хүү Бурханаас бидэнд нэгүүлсэлийг авчирхаар ирсэн байгаа. Тэр хүү бидний өмнөөс тэр 2000 жилийн тэртээ энэ загалмаа дээр энэ зовлон бидний авах ёстой шийдвэрийг авчихсан гэдэг маань бидний төлөөс тэр үед Бурханы хүү Есүсээр дамжуулж төлөгдсөн байна гэсэн үг. Өнөөдөр харин тэр нэгүсэл Христэд итгэж амжаагүй байгаа хүмүүсийн дээр ч гэсэн байгаа харин энэ нэгүсэл рүү орох ганцхан зам бол Есүс Христ түүний төлөө хэн нэгэн хүний төлөө бидний төлөө юу хийсэнд итгэсэн тохиолдолд тэр нэгүсэл рүү бид нар явж орж байна гэсэн. Бурхан өдрөөс өдөрт биднийг ариусгаж өөрчлөхөөр тэр ажилласаар байгаа. Ажиллаад байгаа. Заримдаа бид нэг ингэдэг бидний нэг одоо монгол хэлний буруу ярьж зүг ойлгодог л тийм хэлбэр баг л та. Бурхан ажиллаа хийх баха гэж. Бурхан ажиллаа хийх баха яг тэр айл хэдийн ажилласаар байгаа байхгүй. Айл хэдийн хийчихсэн яг ясам дээр. Тэгэхээр зэрэг тэр яриаг бид нар жоохон өөрчлөх хэрэгтэй. Нэг юм ингээ бурхан даатгалаа. Одоо бурханы хийх ажил гэж ингээ бид нар заримдаа тэгэж боддог. Айл хэдийн бурхан үүнийг хийчихсэн баг. Тэр хийсээр байгаа.
Тэр бүр хийх ч болно. Тийм учраас тэр ажлаа хийх үгүй юу гэдэгт бол те угаасаа бол энэ бурхны ажил яагаад бурханд бас ажил болчих юм бүүм тийм ээ. Бид нар заримдаа хин нэгэнд хэлдэг штэ ингээд нэг шүн орой очоод шүн орой уцтаад уучлаараа унтах чаах чинь төвг утсан бол уучлаараа гэж хэлдэг. Бид нар бурханд бас яагаад юм төвг утцсан юм бол яг үүндээ бид нар бурхны хийх ёстой ажил гэж бодож байгаа зүйл маань бид түүнд төвг учруулсан гэдгийг санах хэрэгтэй. Яагаад бурхан өнөөдөр энэ хүмүүсийн төлөө энэ дэлхийн дээр байгаа хүмүүсийн төлөө ажиллах хэрэгтэй болсон гэвэл бид нэр түүнд төвөг утсан учраас бид нар түүнээс салж явж өөрөөсөө амийг хорлох гээд явж байгаа учраас түүний араас явж байгаа байхгүй. Нэлээ олон жилийн өмнө ингээд найзуудтайгаа бид нар нэг орой суусан маа. Тэгээд зарим нь ууж ороод ингээд нэлээ согтсон. Тэгээ хоорондоо муудалцсан чинь нэг нь амиа хорлно гэдээ явсан байна. Тэгээд тэр хүний араас явсан л та ингээл яваал явсан. Нөгөө чинь за би тийшээ очичгүй энэ ч зүгээр юм уу гэл ингээл нөгөө өөхөх газараас сонгох гол яваал байсан. Согтун унж яа тий. Тэгсэн миний ард нэлээд удаан хамт явжсэн найзууд орхио одоо хүл нэзтэй. Энийний араас шүнжэнгөө явах юм уу гэл тэгсэн ба. Харин тэр үед үгүй энэ яг ер нь бол яг ингээд одоо согтуугийнхаа тэнгээр мунхагаар ингээд одоо өхөж магадгүй шинжтэй болчиход байна. Тэгээ би энэ хүний араас явах хэвээр. Би яадаг ч гэсэн нэг ямар нэг газар өхүүлэхгүй. Тэгээ нэг гэртээ унтснаар төгсгөн гэж бодоо араас нь явсан ба. Нийлэн төвхтэй байсан. Тэгээ нийлэн том битээ хүн. Яал ингээд савлаад унах дээр нь би босгож чадахгүй юм. Тэгээд нэг жоохон сэрхийг нь хүлээгэн сэхэнгүүтээ би өөхөх ёстой тэгээд босоод явах юм ерөөсөө. Яг нэг тийм нэг драма болсоорго үүр цайхаа алдаад гэрт нь оруулж байгаа. Өөрөө би тэр хүний хаялганд ингээд амар ядарсан да гэртээ үүрээр орж ирж унтчихсан ба. Тэг яагаад тэр хүний араас би явсан бэ гэдгийг таагүй мэдэх бах тийм ээ. Одоо 27 жилийн өмнө нэг нөхөр өөрийнхөө амиг хорлогчсон шүү дээ. Тэгээд тэр хүнд магадгүй тийм шалтгаан байж болох те. Тэр хүн үнэхээр өөхөр шийдсэн байж болох. Тэгээ бид нэр хаан оргосноор тэр хүн өөхөх магадлал юм. Гэхдээ бурхан биднийг таних штэ. Харин бурхан биднийг чи юм халтаас юм яв хилээд ахчих чи. Тэр чигээрээ тэр шавхад очиж амьдргээд явуулахгүй. Бурхан бидэнд хайртай учраас тэр биднийг миний хүү ор бие авгаа. На хувцас зүгээр ингээд таачих. Аав нь угаачи. Угаалгын машин байна. Угаачи. Харин чи бие угаач. Үсээсээ ингээд шампундж угаагаарай. За тэгээд өөр хувцас тэнцээ байгаа шүү. Тэгээ өмсөөрэй. За гараарай. Гадаа тоглоорой гэд гаргаж байгаатай адилхан. Бурхан бидний амьдралд бас ийм угаалгыг тэр байнга хийхийг хүсэж байгаа. Яагаад? За би нэг тэр хүнийг битэн үзэн ядаараа заа юу. Манай найз ярьсан. Тэгээд зарим нэг хэтрүүлэг орсон байж магадгүй. Тэгтээ нэг хөдөө нэг суманд нэг ихч хүүхдүүд гадаа тоглож байсан чинь хүүхдээ цаагаа уугч дуудаж байгаа байхгүй юу? Тэгсэн чи ингэж бодсон хашаанд дөр. Минийхөө наашир цаагаа айлын хүүхдээ адилхан атга шар будаа идэх штэ. Өндөгтэй бовоо идэх, үзэмтэй бовоо идэх, өөрөө дураараа болоо минийхөө гэж дуудсан гэж. Тэгвэл чи чинь хөдөө байгаа хүмүүс чинь юу үзэмтэй те одоо те амар юм нэг тансаг юм сонсогч байгаа штэ. Тэр ээж болохоор баярхаж байхгүй. Тэ хүүхдэд дуудаж байхдаа баярхаж байхгүй. Яагаад тэр хүн тийм зүйл хийсэн гэж бодож байна? Нөгөө контраст. Бусдаас ялгарх гэсэн шинж байхгүй. Би бусдаас илүү шүү гэж харуулах гэж байгаа. Манай гэр бол бусдаас илүү шүү. Тэг хүмүүс бидний эхлээд хийдэг ерөөсө яг мөнгөтэй залгаж ирээл хийдэг юм хамгийн түрүүнд өөрийгөө одоо бусдын одоо зиндаанд аваачих гэж айгүйх явдаг. Тэр хүн машинтай, би машинтай л. Хүмүүс тийм юм хүн шиг юм өмсөй байцаа. Тэ урд нөр хүн юм өмсөг юм, хүний юм өмсөг юм шиг те. Хүн шиг юм өмсөд гэгээд тэгээ нэг дандаа нэг брэнд ярьсан тиймэрхүү хувцас өмсөөл тэгэл одоо үсг эзэгч гэсэн орчин цагийнхаа модыг даган гар уран зүүж байгаа одоо ярьж хэлж байгаа хэллэг орчин цагаа дагахгүй болохгүй гэсэн сэтгэлгээгээр бид нар амьдрдаг. Тэгээд тэр үедээ хүрснийхаа дараа бусдаас ялгархыг хичээд байгаа. Тэгэхээр жоохон гаж юм хийдэг. Одоо энэ ингээд хувцсны дизайнер ч юм уу ямар нэгэн одоо celebrity гэдэг нэг одуудын амьдралыг харахаар тэд нар гадаа гудамжинд алхаж байгаа жирийн хүмүүстэй адилхан хувцас өмсөж болохгүй, адилхан явж болохгүй.
Тэдний ааш аран ондоо байх хэвээр. Бүр яг нэг тийм. Тэгээд тэрүүгээр ингээ онцгоорч хүнд танигдахын тулд маш их юм хийдэг. Тэгээд энэ бол бурхан хүнийг угаасаа нэг ийм чанартай бүтээсэн. Бусдаас ялгарх чанартай. Тийм ч учраас бид нар давтагддаггүй байхгүй. Бид нар нэг л хувь. Яг нэг эсийн хоёр ихэр байсан ч өөр шүү дээ. Гэхдээ хүмүүс бид нар үүнийг бурхангүйгээр бурханы хүслээс гадуур хийснээр энэ нүгэлтэй болчиход байгаа хэрэг. Би заримдаа соёлын тэргүүний ажилчин гэсэн хүмүүс буруу юм хийгээд тахтаар тэр нь буцаагаад авчиж болдгоо махтаа гэж боддоо шүү дээ. Энд дээрээ соёлын тэргүүний ажилтан тэмдэгтэй тэгчээд ингээд хүмүүс зодоод явж байгаа юм байна шүү дээ. Арх угаа явж байгаа хүмүүс шүү дээ. Тэ гадуур янз бүрийн 9 бусын юм хийгээ явж байгаа хүмүүс шүү дээ. Тэгвэл тэр соёлыг үнэхээр тэр тэргүүлэн байж түгээсэн хүн муу юм болвол тэр хүн өөрөө соёлтой амьдрах хэрэгтэй байхгүй. Яагаад гэвэл тэр бурхны мэдгүй учраас ингэж амьдарч. Харин Христэд итгэж бидний хувьд бол бид нар Христийг гэсэн тэмдэгтэй бүр тамхтай гэсэн байгаа шүү дээ. Бидний тэр контраст буюу бусдаас ялгарх тэр чанар бол бид Христийнх ба. Энэ сүм дотор биш харин гадна ертөнцид. Бурхныг мэдгүй тэр энэ ертөнцид бидний амьдралыг хүмүүс хараад таныг хараад шууд хараад энэ Христийнх байхаа гэж хүн бодохгүй. Амиш гэд хүмүүс байдаг. Тэр хүмүүс бол нэг өмсдөг хувцастай учраас хүмүүс таньдаг. Энэ амиш шүү гэж тэ. Гэхдээ хэдийгээр тэд нар тийм хувцас өмссөн яг тэр амиш хүмүүс анх тэр амиш хүмүүсийн яагаад тэр итгэлийнхаа дагуу энэ ертөнцийн алив нэг уруу татлагаас сорилтоос хол байна гэж тусгаарлаж байсан анхны итгэл одоо тэдэнд байна уугүй юу гэдэг ба шүү дээ. Юмыг эхлүүлж болно. Харин үргэлжлүүлэх гэдэг бол аюу хэцүү. Юу ярих гэдэг нь үгтэр бурхан биднийг үнэхээр яг жинхэнэ байх ёстой тэр контрасттаар амьд байлгахын тулд тэр өнөдөр ажиллаж байгаа хэрэг. Амен. Амен. Манайс өмнөхийн нэг пирамидын чөлөө тэ одоо нэг хорхогны савыг аваад тэ бид нэр хорхог нэг амар хорхог хийгээгүй тэржил. Тэгсэн нөгөө ил гал дээр тавьчих чинь нөгөө сав нь ингээд шатаад ингээд амар хавхар болсон. Одоо нэг 3 4 жилийн өмнө хэмээрч. Тэгээд яг та нөгөө би очиж гууж авсан хүн чинь нөгөө цэвэрлэн үсттэй. Гэртээ аваачаад ингээд нөгөө ердийн угаалгын шингэнээр инглээ болдгоо, бок инглээ болдгоо, зүлэгчгтэр бас нөгөө сав нь мух болчих гээд байдаг. Зураас гарчих гээд байдаг. Тэгээ би нөгөө нэг Home Depot-тэй дэлгүүрлээ очиод, барилгын дэлгүүрлээ очиод ийм болсыг зургийг үзүүлсэн чинь наадах чи энүүгээр арилна гэх нэг юм зааж гисэн. Тэрийг би ингээл эхлээл ингээл цацчихаал ингээл юу асан заа жоохон дэвтэг. Тэ. Тэгэхээр би ингээд нэг сайн зүлэгчин гээл. Тэгэл би цацаал хэсэг байж байгаа гарч ирээд ингэсэн чинь нөгөөтөн бүр ингээд зунгаарлцсан юм бол. Яагаад энэ ингэж муухай болж байгаа юм? Тэгэл би цацчаад арчиж үзлээ зунгаарлалтад болтгоо. Тэгээ эцэст нь яас ихтэй бүр гадаа гаргаж байгаа нөгөө гадаа байдаг юм нөгөө шүршүр байгаа штэ. Юу усалдаг шаланка юунд карантин залгаж байгаа. Тэгээ нөгөөдгөө ингээд шүршээд тэгээ шууд ингээд усаар шүрсэн чинь зүгээр ингээд цагаамлсан. Тэгээд ингээд жохон зүлгэнгүүд ингээд шин юм шиг болсон. Тэгээ тэр хүмүүс бидэнд өгөхдөө бол тийм сайхан цагаанаар нөгөөгүй л дээ. Тэгээ би бүр шин юм шиг болгосон. Булан тохоо олгоно ингээд. Яагаад би тэрнийг хийсэн гэж бодож чинь би ажилсагтай биш байхгүй юу? Яагаад тэр Христийнхэн аваа явсан. Тэгээ ийм болгочлаа гэж байгаа шүү. Би тэн дээр чинь тэгээ би тэр савыг ч үнэн гоё болгосон. Тэгээд нөгөө баскаг нэг ах байдаг шүү дээ тий. Одоо шинэ жилбэл дээр аяг бүжгэлдэг нүднээс тах байдаг шүү дээ. Тэр ахын даваачд өгсөн тэгээд эзгүй байсан болохоор би гэртэн байсан хүнд нь өгчөө яваад гисэн. Оройн ингээл хүн залгаж яана авцаа авсан чинь басках нь яасах баярлаа тэр сам аваа өгсөн ингээ баярлаа гэсэн. Гүй нэрээс хизээ дуртай хилээд аваараа хизээ дуртай цагта хилээд аваараа хизээч гэсэн үгүй шүү. Яасан бэ гэсэн чи би хүний юмд ингэж ханддаг хүмүүс анх удаа л үзчихэж гэсэн баг. Тэгээ би зүгээр нэг ингээ жоох угаагаад аваачаад өгсөн бол тэгэл заяас авчираад өгсөн үү гал тэхэл баг л та. Тэгээд өөрөө ямар байсан юм мэдчихэж тэгэхээр би нөгөөтгөөс айгуугоо ингээд цэвэрлээд өгсөн тэрнээс яг болсон байл. Тэгээ бурхан бидний амьдралын он жилүүдийн туршид бидний одоо гадарга дээр доторго дээр
аль тал дээр нь гадар дотор аль тал дээр тогтсон тэр өнгөөр хэр одоо тэ хэр даг одоо ямар нэг тийм муу мухай хар толбонууд бүгдийн тэр арилгахаар маш нарийн ажиллаж идэг гэдэг бид нар санах хэрэгтэй. Тэр биднийг ариусгахын тулд үүнийг ингээд хийгээл бүр маш хичээнгүйлэн ажилтдаг байхгүй. Маш хичээнгүйлэн ажилт. Тэгээ эцэст нь тийм ээ бурхны тэр хийж байгаа ажлыг тэг хүндлэнгөөс хүмүүс хараад бүр тэнгэр элчнэр хүртэл тийм ээ ингэж бүр ингээд шагшин магтдаг гэж ярьж байгаа байхгүй. Бурхны тэр бүр нягт ажилласан ажлыг нь хараад вау гэдэг байгаа байхгүй. Бурхан хүн нэг бол бидний хүн нэг болгоны амьдралд ингэж ажиллаж байгаа гэдгийг би таныг итгэхээсэй гэж хүсэж байгаа. Гол зорилго нь тэр биднийг ариусгахын тулд юм. Амен. Изекэл номын 36 дугаар бүлгийн 21-оос 25-ыг би та бүхэнтэй уншихыг хүсэж байгаа. За би тэгээд одоо үүнээс жоохон хурдан явна гэхгүй бол би сая нэлээд удаан оршил явчих шиг боллоо. За Изекэл номын 36-гийн 21-оос 25. 975 дугаар хуудсан дээр байна. 975. 36 дугаар бүлгийн 21. За би эндээс уншлаа. Гэвч очсон үндэстнүүдийнхээ дунд Израилийн гэрийнхний бузралсан ариун нэрийнхээ төлөө одоо израильчууд бурхны нэрийг бузралсан тухайч. Энэ ариун нэрийнхээ төлөө би санаа тавьж байна. Одоо өөрийнхөө нэрийг би цэвэрлэхийг хүсэж байна. Тиймээс Израилийн гэрт өгүүл хэл эзэн бурхан ингэж айлтаж байна. Израилийн гэрээ би үйлдэл хийх гэж байгаа нь та нарын төлөө биш харин очсон үндэстнүүдийнхээ дунд та нарын бузралсан ариун нэрийнхээ төлөө юм аа. Бурхан өөрийнхөө нэрийн төлөө. Үндэстнүүдийн дунд бузралгдсан тэдний дунд та нарын бузралсан агуу нэрийнхээ ариуныг би хамгаалах болно. Тэдний нүдэн дээр би дунд чинь өөрийнхөө ариуныг батлах үед үндэстнүүд намайг эзэн мөн гэдгийг мэдэх болно гэж эзэн бурхан тунгаглаж байна. Учир нь би та нарыг үндэстнүүдээс гаргаж, та нарыг хамаг нутгаас цуглуулж, та нарыг ихэнх нутагт чинь аваачих болно. Тэгээд би та нарын дээр цэвэр ус цацаж, та нар цэвэр болно. Би та нарыг хамаг хэр буртгаас чинь, хамаг шүтэнээс чинь цэвэрлэх болно гэсэн. Анх итгэлийн нэгэн үндэснийг бурхан одоо Адамын удам, Новагийн удмаас Авраам гэж хүнийг тэр сонгож авсан байдаг. Тэр бурханд итгэсэн учраас бурхан түүнийг нэгэн итгэлийн агуу үндэстэн болгоно гэсэн. Өнөөдөр Христэд итгэдэг хүмүүс Авраамийн хүүхэд гэж хэлэгддэг чинь энэ нь итгэлийн тэр үндэстнийх нь нэг болж байгаа гэсэн утгатай. Түүнээс яг бид нар Израиль хүн болж байна гэсэн утгатай биш юм. Итгэлийн тэр нэгэн бурханы байгуулаад байгаа тэр үндэстэн болно гэсэн утгатай. Харин тэр үндэстэн бурханы нэрийг өргөж амьдрах ёстой. Одоо би ингээд өөрийнхөө хоёр хүүд би өөрийнхөө тэдний last name болгож те одоо овг болгож миний нэр тэдэнд очиж байгаа. Тэгээ би тэднээс асуусан. Таад хүсвэл одоо баганч надтай юу ярахад те. Томд нь биелсэн. Хэрвээ чи хүсвэл энэ M.Maingerel гэдэг нэрийг чи авч явж болно штэ. Чиний эхнэр M.Maingerel гэсэн овгтой болж болно те. Чиний хүүхдүүд бүгд M.Maingerel гэсэн овгтой болж болно. Тэгээ яагаад би тэгж бодож байна уу гэхээр чиний аавын үеэс манай удамд Христэд итгэгч би болсон юм а гэдгийг дурсгал юм а гэж. Манай хүүхдэд бол айгу таалагдсан. Тэгээ цаашдаа өргөлжүүлэх нь түүний сонголт. Түүний сонголт. Яг одоо би яагаад энийг ярьсан гэхээр за өнөөдөр M.Maingerel гэсэн нөхөр агуудаад биш байхгүй тийм ээ. Бурхан миний амьдралд юу хийснийг манай хүүхдүүд санаж ав. Тэгээ дараа нь асууж яагаад M.Maingerel гэж нэр яваад байгаа юм бэ? Энэ юу нэр юм бэ гэдэг дараа нь манай хооч үе асуухад энэ үеэс яг Христэд итгэгч нар би манай удамд би болсон юм а гэдгийг тэд нар санаж хахад болж байгаа юм. Тэгээд бурхны хийж байгаа ажил бол ерөөсөө яг тийм. Хүмүүсийн дунд нэгэн үндэстнийг тэр нэг өөрт нь итгэдэг хүнийг ингэж дандаа босгож гаргаж ирдэг. Бид нар өнгөрсөн удаад Адам, Ева хоёр тийм ээ тэр бүх бүтээлүүдийн дунд түүний бүх бүтээсэн амьтад болон тэр Эден цэцэрлэгийн дунд бол тэр сорн нь бол тэр хоёроос юм баггүй. Адам, Ева хоёр. Тэр хоёр шиг тийм төгс бүтээл байгаагүй. Тэн дотор хичнээн сайхан амьтад бүтээгдсэн ч тэр Адамд хамтрагч болох хинч байгаагүй гэж байгаа байхгүй. Тэгээ бурхан ийм хоёр ийм төгс бүтээл бүтээсэн. Өөрийнхөө төрхөөр бүтээсэн. Харин тэд нар тэр контраст алдсан баг.
Тэр дунд Бурхныг тэднийг байлгах гэсэн тэр зорилгоос тэд нар ухарсан баг. Гим хийснээр Бурхнаас холдож явснаар тэд нар Бурхныг тушаалыг хүслийг эсэргүүцснээр өөрсдөө Бурхан болгосноор энэ нь алдагдсан баг. Хамгийн гол юм нь тэр байгаа хгүй. За одоо юм түүний дараа хин гарч ирсэн. Каян гэж өөрөө тодорхой гэж оролцсон. Дүүг нь Бурхан тоогоод байна гэж. Тэгээд дүүгээ алчихсан. Тэгээд тэрнээс хоош одоо яаж ин тэр Каяны удмын Ламехээс тэгээд одоо Каянд одоо хохирол учруулах хүн 7 дахин шийтгэл авах бол Каяны удам болох Ламех намайг надад хохирол учруулах хүн бол 77 дахин илүү шийтгэл авах болно гэж тэр томорж байгаа шүү дээ. Гэтэл тэр Адам Евагийн тэр одоо 3 дахь хүү Авелийн дараа өгсөн тэр 3 дахь хүү Сетийн удмын Ламех болохоор маш даруухнаар өөрийнхөө үр хүүхдийг өрөөж байгаа шүү дээ. Энэ хүү болвол энэ хүн төрлөختний нуруунд дээр байгаа тэр одоо Каянаас болж Адамаас болж учирсан энэ хүнд хүчээр шийтгэлийг тэр хүнд ачааг нуруунаас хүмүүсийн нуруунаас авч амар тайван авчрах тэр хүүхд байгаа маа гэж хэлж байгаа байхгүй. Дараагийн 2 бүтээсээ өдөр Новогийн амьдралаас бүгдээрээ 9 зүйл сурах юм байна. Яа өнөөдөр бидний ярьж байгаа энэ бол яг Новогийн амьдрал руу орохоос өмнө хэлэгдэх ёстой зүйлүүд учраас би өнөөдөр энд ярьж байгаа байхгүй. Тэгээ Ново бол тухайн тэр цаг мөчтөө бас тэр зөвхт хүн байлаа. Энэ дэлхий дээр байгаа хүмүүс бүгдээрээ бузартжээ гэж хэлсэн. Тэгээ Бурхан устгахаар шийдсэн. Тийм төлөвлөгөө байж байгаа. Тэгээ маш их усанд тэр үүж үхэн далайн амьтад бол тэд нэр амьд үлдсэн байх магадaltaй. Тэгээ тэнгэрээр нисэж байгаа шувууд, газар амьдарч байсан тэр араадан ан амьтад болон ургамлууд бүгд хуурай газрын шийтгэл авчих хуурай газар. Хүмүүс хүртэл бүгд үхэн. Харин тэр дотроос нэг гэрүүдийг Бурхан сонгож аварч үлдээхээр шийдсэн тэр Новогийн гэрүүлээс. Ново бол тийм сайн хүн байсан маа гэж Библиэлд олон үгээр магтааг байгаа. Тэр бол зөвхт хүн байжаа гэсэн мэт. Библи тэр чигээр ямар үед Бурхан хүнийг ямар тохиолдолд Бурхан хүнийг зөвхт гэж дуудаж байгааг бол өөрт нь итгэсэн нэгэн л байхгүй. Бурханд итгэж байгаа хүн бол зөвхт гэж тооцогддог тухайрч байгаа. Энэ бол өнөөдөр Христийнхний нэг контраст. Бусдын дунд ялгарх ёстой зүйл байхгүй юу? Амен. Тэр сая бас хин тийм ярьжлаа. Буддын миний таньдаг пасторс буддын одоо мөргөл дотор баг 1000 гаруй тийм өөр ойлголтууд байдаг гэж тийм үзлүүд урсгал байдаг гэж бүр. Тэгээ бид нар зөвхөн ганц 2 том юуг л бид нар мэдчихэдэг тийм ээ. Орон болгонд бараг шахуу ингээд хэдэн 10 янзаараа хэдэн 100 янзаараа буддын мөргөл гээд ингээд явж идэг. Тэгэд хиндүү шашин байна. Хиндүү шашинд бас Христийнхний зан үйл дотор хийдэгтэй төстөө нэг тийм үйлдэлүүд байдаг. Тэгээ энэ одоо яг тэр хиндүүгийн тэр кундалини гэдэг мөргөлтөө Христийнхний мөргөл ингэж адилхан харагдахгүй тул бид нар яаж бид нар үүнээс ялгаатай байгаагаа харуулах үгүй л бид нар зөвхөн нэг л Бурханд итгэдэг байхгүй. Тэгээ биднийг аврагч чинь зөвхөн Есүс гэдэгт итгэдэг гэтэл. Энэ бол бидний ялгаа байхгүй. Энэ дэлхий дээр ерөөсө 3хан шашин байгаа. Нэг л Бурханд итгэдэг. Еврейчүүд ганц Яве буюу Яхова байдаг гэдэгт итгэж байгаа. Хоёрдугаарт нь муслим одоо исламын шашин тунгууд ганцхан Аллах байгаа гэж итгэж байгаа. Нэг л Бурхан байдаг гэж. Тийм учраас өөр одоо Бурханы нэр хэлж байгаа хүмүүс бол тэдний хувьд дайсан байхгүй. Тийм болох дээр тэд нэр ингэж алах тухай ярихад бол тэд нар нэгт эмзэглээд байхгүй. Бурханыг эсэргүүцэж байгаа хүмүүс тэртээ үхэх ёстой гэж. Тэгээд Христийнхэн байгаа. Христийнхэн бид нар Есүс Христ Бурхан эцэг хүү Есүс ариун сүнс гэд 3 нэр хэлж байгаа боловч үүндээ гурвлын шинжтэй оршдог нэг л Бурхан гэж бид нар итгэж байгаа. Бид нар ганц Бурханд итгэдэг шүү зэ. Ганцхан Бурхан бол ганц л байдаг. Тийм болохоор энэ хожим нь одоо нэг үгэн махан бий болоод ирчихсэн гэл нэг хятад эмэгтэй одоо өөрийгөө Есүс гэж яваад байна. Тэр мэр биш шүү. Бид нартай ямар ч хамаагүй юм байна. Тэр мормны Йосеф бисмэд бид нартай ямар ч хамаагүй. Мууны бид нартай бүр ямар ч хамаа байхгүй ёо. Өөрийгөө бүр ами мод гэд нэрлэлцэн тэ сайн мууг мэдүүлэх шин. Ёо. Бид нар бол зөвхөн Христэд итгэж байгаа. Амен.
ганцхан бурхан байгаа. Тэр Христ энэ дэлхийд ирээд явсан байгаа. Тэр дахиж ирэхдээ биднийг авна гэдэгт итгэж байгаа итгэл бол бидний итгэлийн үндэс байж байгаа. Тэгвэл өнөөдөр эзэн өөрийнхөө ивэл нүгүслэр нэгэн үндэснийг нэг итгэлийн хүн болох Авраамаас сонгоод Авраам бусдаас илүүгээр тэрнээс агуу итгэлтэй нэгэн байсан байхгүй. Бурханд итгэж байгаа. Тэгээ тэр 99 настай болчиход байхад нь бурхан хурж ирээд Тэнгэрийн оддыг чи гараа хардаа. Чи тоолж чадвал чи далайн эргийн элсийг тоолж чадвал би чиний үр удмыг тийм болгоно гэсэн. Түүнд ямар ч хүүхэд байхгүйсэн. Өөрийнхөө шивгчнээс одоо ингэж та олсон нэг хүү байсан. Тэгээ бурхан хэлэхдээ үгүй. Чиний эхнэр Сара чи хоёрын та хоёрын дундаас төрөх хүүхдэл та нарын удам гэж тооцогдно гэж. 99 настай Авраам. Түүний эхнэр хэдтэй байлаа? 79 мөн үү? 10 насны зөрүүтэй лөө. За та уншиж заяа. Би одоо хэлэхгүй гэдэг хэлсэн ч гэсэн та мартчих юм шиг байна. За тэр хоёр маш их олон насны зөрүүтэй гэхдээ нэг сүртэй биш. За үе мултрааг байж. За тэгсэн ч гэсэн тэр эмэгтэй за одоо 89-тай эмэгтэй бай гэж бод. За 89-тай тэр эмэгтэй одоо эмээ гэж хэлж болохоор юм уу да. Гэхдээ хүүхд гаргаагүй учраас ээж болоогүй. Тэгээ хүүхдч байхгүй юм чинь эмээч болоогүй л дээ. 89-тай эмэгтэй хүүхдтэй болох тухай бурхан хэлэх үед майхан дотроос тэрийг сонсчоод инээсэн байдаг аахгүй. Эсвэл өгснөөс өөрцгөө болсон би хүүхэд төрүүлэхийн гинэ гэж тэ. За арай л холоогүй юу гэсэн юм бодсон л. Тэгсэн бурхан юу гэж хэлсэн гэхээр Сара яагаад майхан дотроо инээгээд байна гэсэн. Би инээгүй шүү дээ гэсэн. Чи инээсэн гэж тэ бурхан хэлж байгаа. Тэгээд тэд яг жилийн дараа хүүхэдтэй болт. Тэгээд тэднээс төрсөн хүүхдийг хэн гэж нэрлээ? Исаак. Энэ нь нөгөө инэвхилэл гэсэн утгатай байхгүй. Инээсэн учраас тийм утгатай нэр. Тэгээд тэр хүү ганц хүү хоёр хүүтэй болсон. Тэр хоёр нэхэр. Тэгээд тэр хоёр хүүгийн нэг болох Яаков өрөөгцөн. Яаков 12 хүүтэй болсон. 12 хүүг нь хөвгүүдийг нь бурхан өрөөгөөд тэгээд тэдний бас одоо 11 дэх хүү болох хэнийг Йосепыг өрөөгөө түүний хоёр хүүд бас тэр Канаан нутагт эзэмшлиг өгсөн байдаг. Тэгээд тэд нар нэгсэнд 13 тэр одоо овг отгоор тэд нар амьдрах болсон байна Канаан нутагт. Энэ бол энэ одоо Новоогоос хойш хичнээн 100 жилийн дараа болж байгаа. За одоо ингээд энд бүр итгэлээр бусдаасаа тодорч бурхны тааллыг хүртсэн тэр нэг бурхан итгэлийн нэг үндэстэн болгож бий болгож байгаа тэр процесс энэ он жилүүдийн хооронд Израильчууд хичнээн удаа бурханаас нүүр буруулж хиймэл шүтэж бурханыг бүр ингээд доромжилж байсан. Тэгээ бурхан одоо эргээд тэр хүмүүс ингээд яадаг вэ гэхээр сурахын тулд сахилгажуулахын тулд ингээд өөр үндэстэнд өгчдөг. Өөр үндэстнүүдээр тэднийг дээрэндээ заваагаа колончлоод булааж авч яваад ингээд цөлөөд тэдэр юм асуудлууд гардаг. Эргээгээд бурхан тэднийг чөлөөлөхөөр ирэхдээ хэлж байгаа энэ үг бол ямар үг байна вэ гэхээр одоо энэ Вавилон цөлөгцсөн үе байгаа. Вавилон цөлөгцсөн үед тэр Вавилоны газар нутгаас хол газар аваачигдсан израильчуудад хандаж та нарын бодролсон миний ариун би өөрийнхөө ариун нэрийн төлөө би үүнийг хийж байна. Та нар сайн байсны улмаас биш би өөрийнхөө нэрийг цагаатгахын тулд би энэ ажлыг та нарын дунд хийж яана гэж байгаа юм. Энэ өнөөдөр бидний амьдралд хийж байгаа бурхны тэр ажлын яг гол санаа нь энд явж байгаа. Бид нар өнгөрсөн он жилүүдэд үнэхээр манай үндэстэнч тэр ингээд бурхны нэрийг муу хэлүүлэхээр бид нар амьдарсан байна. Тэгвэл өнөөдөр бурхны сахилгажуулалт таны амьдралд гэр ирж байгаа өнөөдөр явагдаж байгаа үүнийг та мэдэрч байгаа бол бурхан өөрийнхөө нэрийг цэвэрлэхийн тулд намайг сахилгажуулж байна гэж та харах хэрэгтэй. Энэ бол бидний хувьд маш том зүйл ахгүй. Бурхан огт сахилгажуулахгүй бол яах вэ? Бурхан өөрийг нь басамжлаж үл итгэдэг тэр хүмүүст харуулахын тулд биднийг зөвхөн аварсан гэдэг тэр үгнээс илүүгээр тэр бидний амьдралд өөрчлөлт авчирдаг
үүнийг хийж чаддаг гэдгээ тэр харуулахыг хүсэж байгаа. Үүнийг үзүүлэхээр ажилласаарч ирсэн байгаа. Амен. Тэгэхээр зэрэг энэ одоо бидний бидний контраст юу байдгүй гэхээр бидний контраст буюу тэр бусдаас ялгарх нь юу гэдэг. Бурхан бидний ажлыг хийж байгаа явдал. За одоо манай сүмдэр ч одоо маш олон бас ижилхэн машинтай хүмүүс байгаа шүү дээ. Тэгээд ингээ харахаар ер нь айгүй их тийм машина их цэвэрлэн нугаана. За магадгүй бас хийж байгаа ажлаа шалтгаалж. Тэгээд тэр дотроо бүр илүү цэвэрч хүмүүсийг бид нар мэднэ тийм ээ. Машины өнцөг болон болгонд ерөөсөө ямар нэг ширхэг илс харагдвал газ цэвэрлдэг ийм хүмүүс байж байгаа. Тэгээд ингэж тэр хүний машин үүгээрэл энэ хүн энэ машин дээр их ажилддаг, цэвэрддэг, үнийг хямгддаг гэдэг нь харагдаж байгаа шүү дээ тийм ээ. Энэ шиг бурхан бөөн хүмүүс бөөн үндэстнүүд байж хахад нэг үндэстнийг сонгож авангуудаа тэгээд тэн дээр ингээд ажиллаж байгаа байхгүй. Тэд нар өөрсдөө ингээд буруу замаар будаад тэнгууд нь ингээд нэг амьдрал нь бүтлгүүтэй тэгээд та карма чинь эндээ гэж хүмүүс тэднийг хараад идэл бурхан үгүй энэ бол карма биш. Би байгаамаа. Миний сахилгажуулт байгаамаа. Тэгэл ингээд одоо үүлийн үр гэсэн үг шүү дээ карма чинь. Үүлийн үрээрээ наадвал чи ингээ онгороод эсээ одоо ингээ бүтлүүдэх цаг нь болж байгаа гэж хүмүүс үзчихсэн бол бурхан юу гэж үүлийн үр гэж байхгүй. Энийг би хийдэг. Би тэднийг сахилгажуулах үедээ сахилгажуулна. Тэднийг босгож алдаршуулах үедээ би алдаршуулна. Энэ бол миний хийдэг ажил гэдгийг харуулахын тулд израилчууд дээр ажиллаж байгаа ажил нэг байгаа байхгүй. Тэгэхээр тэр одоо тэр ингээ Вавилончуудын гараас тэднийг буцааж тэгж гаргаад тэгээд тэднийг ингээ дахиж өргөж байгаа тэр явдлаараа бурхан үнэхээр тэдний амьдралд өөрчлөлтийг авчирдаг гэдгийг тэр өөрийн хүчтэй хэрэг зэрэг хүч чадалтай гэдгийг харуулж байгаа хэрэг байгаа. Амен. Ариун байдал гэж одоо англиар юу гэж хэлдэг вэ? Holiness тэ. Еврей утга нь болов ийм утгатай гинэ. Cut англиар. Одоо ингээ хуваах. Ингээ бүр тайрах тухайрч. Тэгээд тайраад буюу одоо хуваагаад тэгээд салгах тухайрч байгаа. Салгах. Cut and separate гэсэн үг. Тэр holiness гэдэг үг бол еврей үгээрээ тэгээ еврей библиэлд яг тэр гарсан утга нь тайран тастаад салгах. Тэгээ нэгнээс нь холдуулах гэсэн утгатай. Тэгэхээр бурхан бидний амьдралд одоо тэр ариун байдлыг тэр авчирч биднийг ариусгахын тулд түүнийг хийж байгаа ажил нь магадгүй бидэрт таалагдахгүй байж болно шүү дээ. Бид нар хөргөчнөөс ингээ мах гаргаад ирсэн чинь сайн бүтээгээгүй нөгөө түүхийн махны гадна талаар нь ингээд нөгөө хөргөчний хүүтэнд ингээ болцсон хавар олцсон байвал та тэрийг идэх үү? Яах вэ бид нар? Сайхан ингэж нөгөө тэг улааныг нь гартал нь тэр бүх одоо өгцсөн хэсгүүдийн бүгдийг тайрж агаад нэг өнөртөж үзээ болж ивэл сайхан хоолойг ич. Усан үзмийн мод шиг. Өчигдөр манай ээж над руу ингээд нөгөө юугаа явуулсан. Нөгөө нэг одоо монголчин сайхан юу болж байгаа шүү дээ. Одоо зум болж байгаа шүү дээ. Тэгсэн чинь надаа нэг үзүүлж байгаа сонин юу гэхтэр дуулгаж байгаа сонин гэхтэр нөгөө уянга бид хоёрыг Америк руу наашаа ирэхээс өмнө суулгаж ясан нэг юм 50 см хэрээтэй нөгөө ганцхан ийм нэг те мөчр сакурагийн мөчр чи одоо нөгөө дөрвөн ширхэг багхгүй. Дөрвөл маш том саглагар мод болсон. Одоо манай аав ээж хоёрын байшингаас давцсан баг. Тэм өндөр болцсон. Тэг би аавчтай өсгөхтэр одоо жоохон тайрах юм биш үү? Наа чи бүр ингээд нэг нагурч хүн орж гарахын аргагүй болоод ингээд тайрцсан дээр биш үү? Тайрах юм бол гоё хэлбэртэй ургана шүү дээ, тийм ээ. Ёроол хэсгийн. Энэ DC-гийн сакурануудыг ямар гоё ургуулж байна вэ, тийм? Тэр ургаж чадсан л баг. Тэгэхээр ургуулж байгаа хүн тэр даавгуур нь мөчөртэй байх уу, үгүй юу, дээгүүр ай, бөмбөр байх уу, ямар байх уу? Тэрийг одоо ургуулж байгаа хүн үнийг шийддэг. Тэгээд тэр дотор ерөөсөө ингээд нэг урж юм сургуулахгүй тэг гай болж магадгүй тэг тийм мөчрүүд байвал яг өгцсөн мөчрүүд байвал яах вэ? Ургуулж байгаа хүн яах вэ? Тэр цэцэрлэгч бол түүнийг тайрна. Түүнээс нь салгана. Яг гэвэл өөрт нь тэр одоо тэр өгцсөн модноос ирж байгаа муу эсүүд бас орчоосоо гэж хүсэхгүй байгаа учраас тайрна гэсэн. Тэгвэл ариусгал гэдэг бол яг бидний амьдралд бас заримдаа хатууч гэсэн үнэхээр бас яг бурхны энэ тайралтууд явагдаж байгаа гэсэн утгатай байхгүй. Үүнд өдрөө өөрсдийгөө өгөх хэрэгтэй болт. Бидний бүх үйлдэл, хэв маяг, бодол, үг яриа бурхны мөн чанараар өөрчлөгдөхийн тулд
тэрээр хувааж, тайрч, ялгаж салгадаг баг. Бидний амьдралын хэсэг болгоноос Христийн зан чанар, Бурхны зан чанар харагдаж байхын тулд тэр ажиллаж яадаг баг. За ер нь бол ариун байдал гэдэг бол буруу явж байсан зүгөөсөө эргээд зөв байдал руу явах тухай ярьж байгаа. Бас ариун байдал гэдэг бол энэ бол үйлдэл хэрэгтэй. Энэ яг нөгөө Бурхан руу гүйж байгаа байдал. Би уржигдэрж байгаа нэг дууг ингээд маш олон хүн дуулсан байгааг би сонссон байна. Тэр анх бол Whitney Houston дуулсан байдагс нэг Runaway билүү. Тэ I will run to you лөө. Тэ тэр айгүй гоё доо шүү дээ. Тэ би ингээд ямар ч юм болцсон би чам руу гүн очино. Хэрвээ чи намайг чиний дэргэд байхыг яг байх тийм зохистой цаг биш бол би зүгээр гүгээ авчина гэж байгаа байхгүй. Чамд хэрэгцээ гарах юм бол чи над руу зүгээр л нэгтэй ингээл харахад над руу анхаарч байгаа юм шиг санагдахад би чам руу гүөх болно гэж байгаа байхгүй. Туслахаар хамт байхаар гүөх бол хайрын тухайд. Тэгээ би тэр ингээд тэр дууг янз янзаар сонсчоо би дараа нь бодож байсан хэрэг яг тийм нэг Хилсоныхны бүр дээр үеийн нэг тийм дуунуудын дотор тийм байдаг байхгүй. Бас нэг тийм би тань руу гүнэ гэсэн тийм утгатай дуу. I will run to you гэж тийм утгатай. Энд нь юу гэсэн үг вэ гэхээр гэрэл байгаа газар руу намааг дуудаж байгаа тэр ариун байдал руу дуудаж байгаа Бурхан руу гүнэ гэсэн үг. Энэ бол ариун байдал байхгүй. Тэгэхээр би тийхгүй зүгээр эндээ байчаа наашир Бурхан наашир энд л бай. Бишээ үүлээрөө битээ яа наашаа энд л намааг ивэ тэ намааг ивэ. Намааг тэрвэрч гэд ингэж байгаа бол энэ ариун байдал биш. Ариун байдал гэдэг бол Бурхан биднийг дуудаж штэ. Наад мухай шалбагнасаа гар. Тэгээ над руу хүрээд ир гэж. Тэг би лазгнаа сажлах биш харин тэндээс би зүхтаж гимээс зүхтан би Бурханы ариун байдал руу гүйж байгаа тэр байдлыг ариусгал Бурханы ариусгалын ажил гэж би ярьж байна гэсэн. За хүлд орж байгаа хүүхэд эхлээд одоо ингээ юм төшдөг шүү дээ юм төшөөл ингээл одоо би одоо хамгийн сайн санаж байгаа манай баг л да одоо саяхан те хүлд орсон юм чи. Ингээ нөгөө хий тавих дээр орилно нөгөөт чинь айгаад уйлаад юм төшүүлэнгүүт ингээд яачаад бас хажуудаа байлгах гэдэг байдаг. Тэг хэсэг ингээд юм төсч явж яснаа тэртээ тэргүү нөгөө хүлд орохын тулд яах ёстой вэ? Нөгөө бариад зуураад байгаа юмаа ингэж 50 орхих хэрэгтэй болдог. Яг энэ шиг бид өнөөдөр те магадгүй эхлээд энэ ертөнцийн энэ одоо бурхангүй энэ ертөнцийн энэ харанхуй үйлсүүд гим нүгэл донд бид нар хутгалдаад бид нар дөнгөж бэбинүүд юугаач мэдгүй тэндээс бид нар зурж исэн бол одоо бурхан биднийг гэрэлд гаргалаа. Тэгээ биднийг өөрөө юм тэнцээ зогсоосоо гэж тэр хүсэж байгаа. Тэгээ өөрөө бид өөрлөн гүгөө дээрээсэ гэж хүсэж байгаа учраас бид нар хуучин ертөнцийг бид нар хайж бид нар хүлд орох хэрэгтэй гэх. Явах тусам, үйлдэх тусам, сурах тусам бид нар улам илүү тэ одоо өснө. Зан чанаруудын маань төлөвшөлтөнд хүрэх нь бурхны хийж байгаа ажил. Ариусгалыг хүсэж байвал бид нар ертөнцийн зүйлсийг хаях хэрэгтэй болдог. Бурхан өөрийн нэр төрийг олж авахын тулд тэр ариусгалыг хийхин тулд өөрийнхөө нэр төрийг эргээжтэй тэр сэргээхийн тулд хүмүүс өөрийг нь доромжлуулсан байж штэ. Иш чиний христчин гэж хаана байгаа юм бэ гэж хэлүүлжсэн удаа байна уу тань? Би бүр яг тэгэж хэлүүлжсэн штэ. Өөрөө талчганаал тэр одоо нэг юм цагаан сар болохоор, шинэ жил болохоор ингээл те хиний нэг төрсөдөр болохоор би чинь гигэлзээл уг нь бол сүмд яваад утцсан байгаа штэ. Гигэлзээл нэг энэ пари болж байгаа гэхээр л гигэлзээл очоод тэнд тэгээ дандаа манай найзууд бүгдээрээ л итгэгч биш юм чи яадын гэж би бодсон байхгүй. Тэгээ очичоод ингээд нөгөө яатсаа тэгэл хүн юм хийж хөр навж уучаал ингээд сууж исэн. Уг нь их дажгүй л явж лээс л та. Тэгсэн чинь миний урд суужсэн нэг манай нэг найзын эхнэр нь ингээд миний итгэлийг доромжилж эхэллээ. Нөгөө балаа юмдаа явуулчлаа. За би балаа байж болно те. Бас чи балаа гэж бол. Одоо тэр сүмэг тэгж хилээд явах гэж би маргалцсан. Тэгээ чамд юу авчир гэсэн. Аюу хөөрчлөлт авчирсан гэдэг. Ичихгүй л гэж хэлж байгаа шүү дээ. Тэр чинь өөрчлөгдөг сууж байгаа шүү дээ. Аюу өөр юм өөрчлөгдсөн байж болно. Харин нэг юмор нураагаад байна гэдгээрс ойлгоогүй.
Тэгсэн чинь намайг доромжилсан байхгүй. Хүсэн баасны чинь чиний Христ. Хүмүүс өөрчлөгддөг бол чи биш байхгүй юу? Чи юу хийгээ сууж байгааг харж байна. Чи ой, надад дахиад хийгээд өгчгээ сууж. Чамайг нэлээ өөр болсон байх гэж бодсон. Чи яг хэвээр л шүү дээ. Чи бол кашараа л энэ ч байж чинь гэж хэлсэн. Тухайд би уурандаа эхнэрийн нөхрийн дуудаад нэг юмгээ дуугаа айлгаач гэл ингээл нэг текстчээсэн юм болж ирсэн. Гэхдээ миний яг зүрхэнд үлдсэн юм гэхээр тагч хизээч би энэ хүмүүсээр Есүсийг би муучлуулахгүй. Тэгээ нийлхэ болцсон учраас манай найз надад айгүйх гомцсон. Тэнд хамгийн гол юм нь би буруу талаараа л нийлээд хэлсэн л байхгүй. Тэр дунд би ялгархгүй шүү дээ. Бүтээсэн өдөр л би тэднэртэй тааралдахгүй. Тэгээд бусад өдрүүдэд бол би юу дуртайгаа хийж болно гэж ойлгоцсон яваад байгаа. Гэтэл чин яг энэ бидний ярианы ихэнд ярьсан шиг те бурхан биднийг сүм дотор л христчин байлгахын тулд дуудаагүй. Тэгээ таны иргэн тойронд байгаа хүмүүс та хэр зэрэг итгэлтэй байгаагаа харуулж чанга оролж залбирч Библийн ишлэл хэр их мэддэг одоо яадгийн Библийн тэдэн зэрэг доктортой гэдгээ та харуулж энд сайн мэдээ түгээж тэр Монголын тэр 21 аймагаас 19 аймагт нь яваад ирсэн нөхөрчүүдтэй яа тэрнэстэл Европоор нэлээд уусаар яваа сайн мэдээ тараагаад ирсэн 27 жилийн сүмд явсан байгаа байхгүй юу? Сүм дээр Тэнэгтгэс хагасанд бол би нэг хинт ч ярих. Тэгээ тэдний дунд яг адилхан юм. Эдэл угаал. Нөгөө бол маашаараа ингээл амьдрал. Энэ биш юм аа тий. Тэгээ өнөөдрийн сургаал биднэрт юуг авчирч байна. Надад бас юу хэлж байна. Энэ сүм дотор та христчин гэдгээ харуулах шаардлага байхгүй. Тэр олон хүний өмнө та гэрчтэй би Христэд итгэгч болж байна гэдгээ батлаа бид нар баптизм мөрт. Болоо. Таны төлөө хариуцлагатай байж итгэлээр өсөж гин үү? Зөв суур тавьж гин үү гэж анхаарах нь бол Библийн багш нарын ажил. Пастор хончтын ажил. Харин таны өөрийн үүрэг өгөхтөр та өөрөө энэ гадна ирсэн сүмээс гадна та өөрөө Христэд итгэгч байж амьдрах явдлага. Энэ бол бидний контраст. Ялгарх бидний ялгаа бүр бусдаас тис өөр ялгаа гэсэн үг шүү дээ. Бурхан өөрийн нэрийн төлөө тэр ариусгалыг бидний амьдралд хийдэг. Тэр үнээр цэвэрлэн угааж ингэж шинжилдэг. Бид шал өөр хүмүүс болох хэрэгтэй байхгүй. Хэрэв бид ариусгалыг мөшгөх юм бол Бурханы араас дагаж түүнд өөр амьдралыг өгвөл бидний амьдрал энэ гадны ертөнцид шал ондоогоор харагдах хэрэгтэй тийм аа. За энэ нөгөө нэг гитлэл гэж ном байгаа шүү дээ. Exodus Египтээс гарсан гэж номын 32 дугаар бүлгийн 11-ээс 12 дээр 32 дугаар бүлэг дээр ямар үйл явдал болдгоо гэхээр хүмүүс тэр бурхан Египтээс тэднийг чөлөөлөөд гаргаж ирээд одоо амлсан Канаан нутг руугаа аваад явж явах яг тэр үед тэд нэг эзний уул Синай ууланд тэднэрт бас нэг 10 хууль өгөхөөр бурхан Мосетой ярьж явах хооронд 40 хоног тис чадахгүй тэд нар өөрсөндөө алтан тугуул бүтээж тэгээд түүнийг энэ бол Египтээс биднийг чөлөөлсөн бурхан байгаамаа гэд ингээд бурханыг доромжилсан мэт. Харин Мосе бууж ирээд яагаад ийм хурдан өөрчлөгдөж байгаа бүр гайхаа зогсож байхад бурхан Мосег шалгасан байдаг. Библиэд ороо шалгасан гэж бичээгүй л дээ. Тэгэхдээ бурхан ингээ ууралж байгаа гэдэг утгаар гарч байгаа. Би миний уур хэлэн тэдний эсрэг би шатаж байна. Би тэднийг устгаад харин чамаас би шинэ үндэстэн бий болгоё гэсэн баг. Мосед бол айгүй гоё боломж шүү дээ тийм ээ. Одоо хүртэл өөрт нь дандаа шогжчихсэн хүмүүс бүгдээрээ өгөх шүү дээ. Ямар гоё вэ? Тэгээ Мосегийн удам бий болох нь шүү дээ тий. Мосе тэгээгүй. Бүр ингээ хувцаа аваад ард түмэн болон тэгээ бурхан хоёрын дунд ингэж зогсож байгаа юм шиг тийм үйлдэл хийсэн баг. Тэгээ юу гэсэн гэхээр хүмүүс энэ өөр үндэстнүүд яагаад тэгээ хэрвээ та ингэх юм бол яагаад өөр үндэстнүүд таны тухай ингэж ярих ёстой гэж. Тэр үндэстнийг Египтээс салгаж чадах хүчтэй байсан боловч харин амлсан газартаа аваачих
хүч дутсан маа гэж яагаад таныг ярих хэрэгтэй юм гэсэн. Энэ ойлгож байна уу те? Мосе ингэж яасан яг англиар те. The people gonna say гэж те. Their God powerful enough to take out his people from Egypt, but not powerful enough to bring them to promised land. Амлсан газарт хүрэхийг хүчгүй болоод тэгээ энд тэднийг устгацсан юмаа гэж яагаад хүмүүс ярих хэрэгтэй юм бэ гэсэн. Бурхан Мосед итгэл байгааг харсан. Тэгээд окей, би чамд юу хийхийг чинь зааж өгье гэсэн байна. Тэгээд тэнд яг одоо өнөөдөр те Бурханыг дагах хэсгээ та нар шийдэх цаг чинь боллоо гэж Мосед тэднийг дуудсан байдаг. Тэг бүр юм зураас татсан юм шиг байгаа байхгүй. Тэгээ энэ зураг одоо ингээ те одоо өөрөө тэр Мосе өөрийнхөө сах түнэртэй хамт түүний ах Аарон ч гэсэн бас бодолсон боловч одоо Мосетай хамт Бурханыг сонгож байгаа. Одоо өнөөдөр танарт яг л ийм нэг шугам татчихъя тэгээд одоо та нар шийдгэсэн ба. Тэгээд шугамны нөгөө цааталт те одоо Бурханы талд зогсоогүй хүмүүс газар ангааж те одоо газар хөдлөөд доошоо нурахта тэр хүн тэнд тэр өдөр 80,000 хүн өгсөн байдаг багшаар тийм аа. Би тавханд одоо тэр нөгөө 2000 жилийн тэртет болсон үйл явдлыг дахиад нэг сануулах юм. Есүсийг одоо Понти Пилат бариад түүнийг бас бахан ташуурдаад тэг ингээд хороод тэгчээд өөрөө бас ботсон байгаа шүү дээ. Энэ буруу юм хийгээгүй байдаг. Эхнэр нь хүртэл зүүдэндээ энэ хүнд муу юм битээ хийгээрэй гэсэн тийм чиглүүлэг авцсан байгаа гэдэг. Понти Пилат бол шууд карьераа ботсон баг. Хэрвээ одоо энэ үүмэнийг би энэ зүү зогсдод дарж чадахгүй бол миний цаашдаа тэр сенат болох те улс төр хөөх маань одоо ингээд бүтэхгүй болно гэсэн тийм бодлоор Есүсийг шийдэхээр шийдсэн байт. Ингэхдээ тэр өөрөөсөө зайлуулахын тулд нөгөө олон хүн дээрэмдсэн те одоо үндэсний үзэлтэн гэдэг нэрээр олон хүн алсан тэр Бараб гэж хүнийг те гаргаж ирээд Есүстэй хамт нэг тавцан дээр зогсоодог. Тэг хүмүүст одоо сонголт өгч байгаа. За тэр хоёрын контраст нь юу вэ? Ялгаа нь юу вэ? Есүс болон Бараб хоёрын хооронд ялгаа. За тэр Бараб бол бид нар ч тэр нь бол тийм ээ. Ялгаа нь юу лээ? Есүс бол бурхан шүү дээ. Тэр огт гимгүү нэг юм аахгүй. Нөгөө хүн бол ерөөсөө хүн алсан бол алсан ерөөсөө бүр тэр чигээрээ. Эхлээд номон дээр бүр тэр Новогийн үед болсон тэр үерийн дараа бурхан Новогийн гэр бүлийг өрөөж явахдаа хэлсэн үг байгаа хгүй. Үүнээс хойш хин нэгний амийг тийм үү цусыг урсгасан бол өөр хин нэгэн түүний цусыг урсгах бол тэр цусанд ам байдаг учраас тэр хин нэгний цус урсвал тэр хүний өөрийнх нь цус ам нь өөрөөс нь нэхэгдэх болно гэсэн тийм нэг хараал ч юм уу юу ч тийм тушаал тавьж байгаа байхгүй. Хүн алж болохгүй гэсэн тэр тушаал тэнд явчих. Хүн алсан тэр Бараб энэ зогсож. Харин энд нь тэр хүмүүст амьдрал өгсөн тэр бурхан зогсож. Энэ хоёрын ялгаа бол дэндүү тод харагдажсэн боловч энэ ертөнцийн хүмүүс бид юуг сонглоо? Барабыг сонгосон. Бид нар хуучин амьдралаа сонгож байгаа. Өөрсдөө адилхан хүнээ сонгож байгаа. Тэгээ бид нар Есүсийг цовдлцсон шүү дээ. Өнөөдөр олон хүн би бол Христэд итгэдэг. Христийн сүм сайн шүү гэж боддог гэдэг боловч амьдрал нь үнэндээ өөрийгөө христиан гэж байгаа боловч амьдрал нь үнэндээ яг чөтгөр шиг амьдарч байгаа тийм хүмүүс бас байна шүү. Изекэл 36 дугаар бүлэг дээр бурхан ингэж хэлсэн. Тэр бурхан хэлэхдээ би хийх болно гэж хэлж байгаа. Би гэдэг үгэн дээр маш их гарч байгаа. Бурхан өөрийнхөө тухайлж би хийн. Яагаад бурхан энэ дээр маш олон удаа би хийн гэж хэлсэн гэхээр хариуцлага нь би өрнө гэж байгаа байхгүй. Энэ хийж байгаа хариуцлагын ажилд бол би хамаатай. Би энийг одоо эхлүүлж би өөрөө дуусгах нь би өөрөө энийг үнэхээр яг хариуцлагатайгаар би нэгэн зорилгод хүргэнэ гэсэн утгаар хэлж байгаа. Тэгээ өнөөдөр израилчуудын хувьд ингээл бурхан тэднийг анх сонгоод өрөөцөн учраас израилчууд өнөөдөр ингээл юу ч хийсэн байсан өрөөлтөө гэж боддог тийм хүмүүс үндэстэнүүд байна. Хүмүүс байж ин тэгж итгэдэг хүмүүс. Би нэг юм хэлье. Яагаад израилчууд өнөөдөр өрөөгцөн байгаа даа гэхээр урд нь хэлсэн амлалтаа бурхан сахиж байгаа гэхээсээ илүү тэр өөрөө дуусгах нь гэсэн учраас тэр одоо ч гэсэн ажиллаж байгаа гэсэн утгатай байхгүй.
Тэгээд далаа ирэг дээр ингээд би одоо сая хэд хоног нөө жижигтэйгээ хамт ингээд байж байгаа тоглох цаг гарахгүй бол нөгөөдөг чинь даал ус руу орохгүй нөгөө ахын тэр золоо тэр хоёр тоохгүй том хүүхдүүд юм чинь тэргээр алга болчихно. Нөгөө хүүхдээ чинь ингэж аргацааж байгаагүй болохгүй. Тэгэл ус руу ганц хоёр шумбачрал гарч ирээд нөгөө хүүхдэйгээ жоохон тоглоно. Тэгэл би амьдаа нэг урд нь цайз барьж өгчихгөөл ингэж яа тэгээ цайз нэг хитэн юм бөөрг нэг шовгуурын босгохын тулд би өстой амар хөдөлмөрлөх хэрэгтэй болдог заяа. Яг доктор нэгийг босгочоод хөл гарын ингээл түлхэж байгаа л дахиад нэгийг босго. Яг тэгвэл тийш нураах гэдэг байгаа байхгүй ингээл. Тэгээ нэг өөртөнд ямар гоё юм босгох гээд ингээд ерөөсөө ойлгохгүй байгаа байхгүй. Хүмүүс бидний ерөөсөө үйлдэл яг тийм. Өнөөдөр бидний амьдралд нэг таалагдгүй гараад ирэх гусчаад байдаг те. Таалагдгүй гараад ирэх бурхан мөлий энийг өстой Есүсийн нэрээр зайлуулж ингээд залбираад байдаг. Гэтэл бурхан бидэртээ ингээд арай жоохон томхон юм босгож өгөх гээд ажиллаж байгаа гэдэг бид нар анхаарлаа тавьдаггүй. Асуудал ерөөсөө яг тэндэ. Бурхан маш тодор харж байгаа шүү дээ тийм ээ. Үүнийг энээс би ялгаатай байлгана гэдэг маш тодор харж байгаа юм зүйлээд. Тэр биднийг ааварч, тэр биднийг бас дагуулж, хамгаалж, бидэнд заах тухай энэ бүх зорилго нь юу гэхээр биднийг ариун болгохын тулд юм агч. Бид нар та бүхэн би даалгаврыг Изекэл одоо эсэм үлгүүд дээрээ ч юм уу та нар 2 3-лаа уулзаад энэ 7 хоногийн дундуур уулзахдаа эргээд энэ ярьсан зүйлийн талаар та бүхэн эргээд яриараа. Изекэл 36 дугаар бүлгийг та бүхэн дахин уншаарай. Тэгээ Изекэл 36-гийн 25 дээр ингэж хэлсэн. Тэгээд би та нарын дээр цэвэр ус цацаж та нар цэвэр болно. Би та нарыг хамаг хэр буртгаас чинь хамаг шүтэнээс чинь цэвэрлэх болно гэж хэлсэн байна. Цэвэр ус цацаж цэвэр болгох тухай ярьж байгаа. Sprinkle тий. Нэг матар хочтой хэн блэ нэг данд биш үү. Нэг яг үнэхээр одоо тийм нэг юм амтан тэр үний юу гэдэг лээ. Байгаль хамгаалагч нэг хүн байсан. Яг маш тийм амтны сонирхолтой нэвтрүүлгүүдийгээл нэг матар затрын амд гар мараа хийж мэгээл ингээл явдаг. Хортоо могоо өдрөг очоод сүүлнээс нь барьж аваад энэ тийм нөгөө ингэж ярьдаг тийм ёсон шүү дээ. Тэр нөгөө Stingray гэдэг нэг сонин загсанд хатгуулаад өгчдөг. Тэгээ Австралийн тийм хүмүүс шүү дээ. Стив гэж хүмүүс. Тэгээ энэ тэр хүний нэг юм нэвтрүүлэг би ерөөсөө айгүй тод сандаг байхгүй. За бид нар бас мартаж болохгүй. Нөгөө одоо хортой могоо энэ кобра эдэр чинь бас ингээ хацгаасаа илүү хамгийн хөнөөлтөй юм холын занаас бүр бараг 5 м гэж байгаа байхгүй. 5 м-ийн занаас шүршчтэй юм байна хороо. Хүний нүд рүү ингээ нүүрлөө шууд шүршчтэй юм байна. Хэрвээ ингээ нүүрлөө чи ингээ шүрсэн тохиолдолд шударч мударч ирсэн болохгүй гинэ. Тэгээ тэр хүн юу гэж нөгөө өөрөө чинь зориулаа гарчсан. Шууд сүнхээ ингээ нүдэн ансан чигээр сүнхээ ингэж тавьснаа сүнхээ онгоолгоо дотроос нь барианы шилдэ ус гаргаад ирж байгаа байхгүй. Тэгэл тэр усыг ингээ зүгээр дээрээс нь асгаж байгаа байхгүй ингээ. Тэгж усаар урсгах хэрэгтэй гинэ. Яг гэвэл нөгөө хорч өөрөө юм бүлхэрсэн байт юм байна л да. Бүр тийм амар уснаа шингэн байж чаддгүй юм байна. Тэгээ нэг шүлэн дээр хөвжөдөг тосорхуу тийм байт юм байна. Шудраад ингээ дарчих дээр арьс руу нэвчдэг ахын л та. Тэгэхээр зэрэг цэвэр усаар урсгаж ингээд урсгачвал сайн ингээд цэвэр усаар ингээд болгочих юм бол тэр хор ингээд зайлдаг тухай ирсэн. Тэгээ миний бүр энд үлдсэн байхгүй. Би дараа энд тэнд явж хагаад могоо над руу юм цацган бол би устаал явж явах хэрэгтэй юм байна те. Ингэж би ойлгосон. Энэ шиг халтар байх үед цэвэр усаар бас бид нар угаадаг тийм ээ. Халтар байх үед бид нар цэвэр усаар уу. Энэ залуугийн тухай ирсэн шүү дээ. Энэ бас манай баяраа хурд морд гэж амар ш. Эзний гарт бид нар амьдралаа өгөх аваш та цэвэр болно. Та өөрчлөгдөн. Тэр үнэхээр өөрчлөх хүчтэй гэдэгт итгэл одоо үлдлээ штэ. Амен. За 27 жилийн одоо бурхны ивэл дөнгөрүүлсэн энэ он жилүүд эргээ харахад бурхан намайг тэ зааж сургаж одоо боловсруулж дагуулж тэгээ бас босгож исэн тийм үед байна. Тэгээд тэн дунд бас маш чухал нэг юм хийжсэн. Тэрэнгүү бол өнөөдрийн бий болж чадахгүй байх байсан. Тэгээ англиар юу гэсэн үг гэхээр chastising гэнэ. Chastise. Сахилгажуулалт гэсэн үг юм шиг байна шүү дээ. Би жоохон монголчуу хэлж яж магадгүй шүү дээ.
Chastise гэдэг тийм үг байт юм биш үү? Энэ нь болохоор ер нь бол Монгол Библиэлд орчуулагдсан нь сахилгажуулалт юм байна. Бурхан Израилийн ард түмнийг тэр бас өөрийнхөө хүмүүсийг өнөөдөр бидэнд ч гэсэн заримдаа биднийг өөрчлөхийн тулд бидэнд тийм сахилгажуулалтыг заримдаа авчирдаг. Тэгэхдээ Библиэлд хэлсэн байгаа ш бидний дааж чадахгүй хэмжээгээр бидний амьдрал зөвшөөрдөг юм а гэж хэлсэн. Бид нар өмнөнийг дааж чадна. Харин энэ нь яагаад ирсэн бэ? Яагаад би юм авах ёсгүй, би ингэж амьдрах ёсгүй гэхээсээ илүү Бурханы өмнө өргөө өгөөд та намайг хэн болгохыг хүсэж байна? Би түүнд тань би өргөө өгөх гэж байна гэх нь ийм зүйл дээр анхаарлаа тавих нь бидний зүгээс хийх ёстой алхам байдаг бахна үргэлж. За нэг хүү одоо ээжийнхээ загсныг ерөөсө сонсоогүй л та. Тэгээ өөрөө нэг ээж нь сургуульд явахд хэлсэн байл та нэг хувц өмсгөл цэвэр хувц өмсгөл гаргахтаа гэж хэлсэн гэтэр нэгд өдрийн өглөө гэж. За чи гол руу явж тэр шавар шавхаан тутгалдаж болохгүй хүүхдүүдтэй зодтолдож тэ хувцаа урж болохгүй шүү гэсэн баг. Тэгсэн чинь нөгөө хүү дотроо оож байгаа. Энд чи миний л одоо хамгийн ерөөсө түрүүнд хийх ёстой хоёр зүйл биш үү гэж бодсон гэж байгаа байхгүй. Тэгээ бид сургуулаа таарчгаа тэгээд нөгөө бөөн гол дээр очиж тоглоо шавар шавхаан тутгалдаад хүүхдүүдтэй ноцолдож барилдаж хувцаа урчгаад тэгээ одоо нөгөө гэрлүүгөө харих болсон чинь жоохон асуудалд орсон байна. Яасан гэхээр очиод дадлуулах гэж байгаа шүү дээ. Тэгээ яасан гэхээр өөрийнхөө хоёр найзыг дагуулсан явсан. Джон Петерг хоёр нөхрийг. Тэгээ дагуулад одоо ээж дээр очисон. Тэгсэн чинь ээж нь ингээд цонхоор ингээд харснаа ингэсэн байл да бүр амнаа. Би чамд юу хэллээ гэдэг яг тийм. Тэгсэн чинь тэгэл ээж нь доошо буугаад ирсэн чинь хүү тэгсэн ба. Ээж загдаж уурлахаас ч өмнө ганц юм хэлчихэ. Манай энэ хавийн хүүхдүүд бүгдээрээ л ийм л явдаг штэ гэж хэлсэн байгаа байхгүй те. Яг адилхан ажил хийдэг штэ. Тэгсэн чинь ээжийнхэн түнд хэлсэн үг ерөөсөө майгүй чухал үг байсан. Ямар үг вэ? Гэхдээ тэд бол миний хүүхэд биш. Харин чи бол миний хүүхэд. Миний хүүхэд үнэхээр сахилгатай, аав ээжийнхээ үгийг сонсдог, цэвэрч, эмх зэгцтэй байгаасаа гэж хүсэж байгаа. Тэгээ ингэж хэлсэн. Now you go to your room, pray to God before you killed by my hand гэжсэн. Надад одоо арьсаа хуулуулахаас өмнө тий алган боохоос өмнө чи одоо өөрөөрөө ороод бурхан залбирсан чинь дээр шүү гэж хэлсэн. Энэ босон явдал. Өнөөдөр өөрийнх нь хүүхэд муухай олцоод ирэхэд нь цэвэрлэг талаар л бурхан бодно шүү дээ, тийм ээ. Тийм учраас биднийг ариусгах ажлыг бурхан хийж байгаа. Бурхан биднэрт анхаарал тавьж энэ ариусгалыг хийж заримдаа бид нар сахилгажуулалтыг өгнө гэдэг нь ямар учиртай гэхээр тэр бидний төлөө үнэхээр санаа тавьдаг гэсэн утгатай байна. Халелуя. Бид нар түүнд хамаатай гэсэн үг байхгүй юу? Тийм. Амен. Бид нар түүнд хамаатай. Чамайг зүгээр нэг орхичихгүй л гэсэн үг. Еврей номын 13 дугаар бүлгийн 5 дугаар ишлэл. Тэгээ 12-ын 5 дугаар ишлэл. Бурхан хайрладаг нэгнээс сахилгажуулдаг гэж хэлсэн байгаа шүү дээ. Хэдийгээр сахилгажуулалтын үед ууг ашууг та юм шиг санагддаг бол эцэстээ сайн үрд хүргэж хүүгээ босгож авах зорилго нь Бурханы сэтгэл гэсэн тэр утгаар энэ бичсэн байна. Тэгээд яг энэ Еврей 12 дугаар бүлэг дээр хэлэхдээ Бурхан Исавыг үзэн ядаж Яаковыг тэр хайрлсан маа гэсэн үг байна. Бурхан одоо нэг гэрт байгаа хоёр хүн байж, хоёр хүүхэд байж, нэг нь ягаа үзэн ядаж, нэг нь ягаад хайрлсан гэж Библи бичсэн юм болоо. Яг hatred гэсэн үг байгаа шүү дээ, hate. Тэгвэл энэ нь бол сахилгажуулалтын тухай ярьж байсан гэдгийг та бодох хэрэгтэй. Бурхан Исавыг буюу бас Адамын том хүү Каяныг тэр зүг шийтгээггүй орхисон байдаг. Хүмүүс надаас дандаа асууж байгаа. Сүүлүүд айгүйх асууж байгаа. Каян хүн алцсан яагаад бурхан түүнийг өхүүлж болоогүй? Бурхан түүнд ч гэсэн хайртай шүү дээ, тийм ээ. Гэхдээ тэр энэ Библиэлд гарч байгаа Бурханы хийж байгаа ажил юу байсан гэхээр Бурханыг одоо хайрлаж байгаа арга замуудын нэг юм шиг байгаа байхгүй. Каянд тэр юу ч хийгээгүй. Зүгээр өөрийг нь явуулсан. Өөрөөр нь амьдруулсан. Өөрөөрөө явсаргаал дууссан баг. Каяны удам Новогийн үерээр дууссан шүү дээ. Каяны удмаас өнөөдөр нэг ч хүн амьд байхгүй шүү дээ.
харин итгэлийн тэр удам төрсөн те сетийн удмыг бурхан хайрлсан гэдэг нь тэд нар буруу зүв явсан ч бай тэднийг сахилгажуулж сахилгажуулна гэдэг анхаарлаа тавиад байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нар заримдаа тэр сахилгажуултыг юу гэж ойлгоод байгаа вэ гэхээр яаж байгаа юм бэ бурхан маа? Яаж байгаа юм бэ? Яаж байгаа? Тэр нөгөө хин юу дээ нөгөө дорж байд юм уу? Хим дулмаа байд юм уу? Буруу амьдраад байгаа. Та яагаад ч бүрт яагаад надад энэ зүйл өгч байгаа гэдээ бид нар тэгэх гээд байдаг. Үнэндээ бол энэ нь бурхан бидэнд анхаарал тавьж байгаа гэсэн үг байхгүй. Хайрладаг хүүхдээ сахилгажуулдаг. Хайрладаг хүүхдээ сахилгажуулдаг. Дахиад хэлгүй юу? Хайрладаг хүүхдээ сахилгажуулдаг. Бурхан Яаковыг сахилгажуулсан байхгүй юу? Яаков үнэхээр дүрсгүй хүн байсан шүү дээ. Худлаа ярьдаг, хуурдаг, тэ Саулийн үйл ингээд яадаг ийм нэгэн байсан бол түүнийг сахилгажуулсаар эцэстээ тэр үнэхээр итгэлийн хүн болж байгаа байхгүй. Түүний өөр удам итгэлийн хүмүүс байгаасаа гэсэндээ бурхан түүнийг сахилгажуулсаар байсан. Тэгвэл бурхан таныг бас хайрлаж байгааг нэг хэлбэр бол сахилгажуултыг таны амьдралд авчирдаг гэсэн үг. Сахилгажуулт байхгүй гэдэг нь тэр өөрөөр нь орхисон явдал. Таныг номлогч тэгж хэлж байна. Хүүхдээ сахилгажуулахгүй байгаа та хүүхдээ хайрлахгүй байна гэсэн үг гэж хэлж. Сайн бодох юм бол яг тийм. Буруу юм буруу гэж хэлэхгүй. Тэгээд сүулт нь дийлэхгүй. Халелуя. За би одоо энэ сүүлийн хэсэг рүү орж Изекэл 32-ын 26-аас 32 дээр ингэж хэлсэн. Тэгээ би та нарт одоо бурхан сахилгажуултыг хийж гин, ариусгалыг хийж гин. Ингэж хэлж. Тэгээ би та нарт шин зүрхийг өгч, та нарын дотор шин сүнсийг өгнө. Би махбодоос чинь чулуун зүрхийг зайлуулж та нарт махан зүрхийг өгнө. Би энд нэг юу тайлбар өгье. Чулуун зүрх гэдэг бол ийм хатууд хэлж байгаа. Тэ? Тэгэл би одоо энийг энд тэндээс чимхээл, хазаал, өшөглөөл ингэсэн чинь надад хариу үйлдэл өгөхгүй байхгүй. Чулуун зүрх бол яг тийм. Бурхан ямар нэг байдлаар сахилгажуулт хийх гээл, сэрэх гээл, чимхээл, нудраал ямар ч хариу үйлдэл байхгүй. Бурхан хүнийг тэгж бүтээгээгүй. Бурхан бас өөрийнхөө хүүхдүүдийг тийм байгаасаа гэж хүсээг учраас хүн болгонд махан зүрхийг өгч байгаа гэсэн. Махан би энд эндээс чимхэхэд ямар нэгэн хариу үйлдэл өгнө шүү дээ, тийм ээ. Сугрууч нь хуруугаа игээд явах уу? Огл үсэрнэ үстэй. Паткал гарчин цохиж болно шүү дээ. Тэгээ ийм үйлдэлийг тийм ийм реакцтай, тийм ийм ойлголттой, өөрчлөлттэй амьдралыг бурхан бидэнд өгөхийн тулд энэ махан зүрхийг бидэнд өгсөн гэсэн утгатай. Тийм учраас бидний зүрх заримдаа ингээд эмзэг байдаг, заримдаа сэтгэл хөдлөлттэй байдаг, заримдаа уйлдаг, заримдаа хатуурдаг, заримдаа хайлдаг. Ийм хөдөлгөөнийг бий болгохын тулд бурхан бидэнд махан зүрхийг өгнө гэж хэлж байгаа. Эзэн миний чулуун зүрхийг зайлуулж гэж. Сольж өгөөч. Сэтгэл маань бурханы зүг баярладаг зүйл, баярладаг бурханы үзэн яддаг зүйлийг жигшдэг тийм болгож өгөөч гэж залбирх нь бидний бас магадгүй бидний залбиралд нийцэж болох юм. Амен. Би сүнсээ та нарын дотор оруулж та нарыг зарилгуудаараа явуулна. Та нар тогтоолуудыг минь сахин үйлдэн. Эцэг өвгдөд та миний өгсөн газар та нар амьдрах болно. Та нар ард түмэн маань болж би бурхан чинь болно. Мөн би та нарыг хамаг бузраас чинь аварна. Би үр тариаг дуудан үржүүлж та нарын дээр өлсгөлэн үл авчирнаа. Та нар үндэснүүдийн дунд өлсгөлөнгийн улмаас тохуурхуулахгүй тулд би модны үр жимс тариан талбай ургацыг арвин болгоно. Тэгээ та нар ёрын муу замнал сайн бус үйлсээ санаж хилэнц жигшүүрт үйлсийнхээ төлөө нүднийхээ өмнө өөрсдөө жигшнэ. Хайраараа ингээ бүр ингээд те хамаг ивэл тэр өрөөлөөр бурхнаас ирсэн юм а гэдэг. Тэгээ энэ их ивэл нэг үүсэл ирэх үед тэд нар яана гэж байна. Би тэр бурхан бидэнд ингэж хандж байгаад би ямар миний байж байгаагаар миний байсныг хараачаа гэж өөрсдийнхөө өвлийг та нар жигшнэ гэсэн утгатай. Тэгээ гимшин бурхан руу одоо залбирнаа л гэсэн утгатай. Бурхан өөрийнхөө хайр нэгүслэр хүмүүсийг өөрчилж байгаа тухай гарч. Би үүнийг та нарын төлөө үлдэж байгаа юм биш гэж эзэн бурхан тунхаглаад энэ нь та нарт мэдэгдэг Израилийн гэрээ замуудынхаа төлөө ичиж зовгтон гэв. Амен. Амен. За тэгээд бурхан юм гайхалтай зүйлийг хийж байна. Шинэ бүтээл, шинэ зүрх тэ? Нөгөө чулуун зүрх ямар ч реакц байхгүй, махан зүрх
реакцийг мэдэрнэ. Тэр өөрчлөхийн тулд, ариусгахын тулд үнийг хийсэн гэдэг би та бүхнийг санаад үлдээсэй гэж хүсэж байна. Матай 5-7 дугаар бүлэгдэр Есүс Христ нэг Христэд итгэж хүмүүс, Бурханд итгэдэг хүмүүс бие яаж явж явах талаар ярьж байхдаа тэнд та нар бол дэлхийн одоо гэрэл газрын давс гэж хэлсэн ба. Энийг нэг номлогч ингэж ярьж байна. Тэгээд бас тэр үнээр бас яг зүйтэй зүйл байгаа. Бид нар гэрэл гэдэг тэгэнгүүт нөгөө нэг ганц тоон дээр өөрийгөө боддог. Харин энэ нь гэрэлтэх тухай ярьж байгаа байхгүй юу? Гэрэлтэх тухай ярьж байгаа. Гэрлийн ламп нь бол бид нар харин цаанаас ирээд тог ягаад бидний дотор асж байгаа тэр хүчтэл бол хэрэгсдэх баг. Биднийг shine гэж хэлсэн. Be shine. Гэрэлт цацраа. Христийн энэ гэрлийг та нар цацраа гэж утгаар хэлсэн. Өөр нөгөөдг нь газрын давс гэдэг нь давсны амтын тухай ярьж байгаа. Юм salty буюу давслаг байх тухай ярьж байгаа. Тэр давслаг амт нь алдагдчихвол та нар давс гэдэг гэгдэх ямар шаардлагатай юм бэ? Тэгвэл бид нар хаана амтагдахын тулд давс хийж байгаа. Сүм дотроо суугаад яг нөгөө түрүү анхны яриа л да. Сүм дотроо суугаад болроо өгчөд би айгу давс болж харагдах нь болроо өгчийг шүүгээл болроо өгч. Та тэгэд нүгүү ингээд. Ингийн тулд бид нар дуудагдаагүй гэсэн утгатай. Бид нар бурхнаасаа сурах зүйлээ сурна. Түүнд хүндлэл мөрөглөө өргөн. Харин бидэнд байгаа бүхэл бүтэн тэр ажлын буюу weekdays энэ бид нар Христэд итгэлийн амьдралаар амьдрах тухай ярьж байна. Бид нар Бурхны хаанчлалын төлөө ажиллах өдрүүд гэж та ойлгоорой. Энэ өдрүүдэд бид нар христчэн байхын төлөө бид нар өнөөдөр дуудагдсан байх гэдэг шүү дээ. Бид нар давслаг амтаа алдах ёсгүй. Бидний давслаг амт тэлд амтагдах ёстой. Яг гэвэл амтгүй болсон дэлхий байж байгаа. Тэр амтаа алдчихсан энэ амьдралд нь бидний дотор Бурханаас өгсөн тэр давслаг амт дамтагдаж байхын тулд тэд нар өөрсдөө хаана байгаагаа, юу байгаагаа, хаашаа явж байгаагаа, зөв буруу явж байгаагаа, халтар байна уу, цэвэрхэн байна уу гэдэг харахын тулд дэрэгд нь гэрэл хэрэгтэй байдаг шиг тэгээ хүн илүү тод харахын тулд буланд байсан гэрлийг авчиж өөрийнхөө дэргэд, орныхоо дэргэж тавьж тэр уншиж байгаа номоо тэр гэрэлд хардаг шиг бид нар ч гэсэн тэр гэрэлгүй байгаа тэр булан үнцэг булан болгонд очиж гэрэлтхийн тулд өнөөдөр бид нар дуудагдсан багтах. Сүүлд нь би гахааны тухай яриад дуусъя. Зарингийн гахаа бай гэж дээ. За одоо тэр хаанчуудын тэр коридорт байж байгаа. Тэгээ гахааг оруулж ирэхээс өмнө ингээд одоо эндрийн хоёр талд юм хоёр төрлийн юм нэг юм зассан. Тэр гахаан зурвалаа. За энэ талд нь одоо ингээд тест нэраа юу гэдэг те одоо барзил стейк ч юм уу те. Тэгэл одоо Франц маягийн юу ч юм уу тест. Айгуу тансаг тийм одоо 5 оттой ресторанд хийдэг хоолуудыг ингээд тест 40-40-ноор нь бэлдээд давхарлаад ингээд тавьчих. Тэгээ бүр гахааны амыг арчиж өгөх хүн чинь зогсож байгаа зэ. Энэ талд нь бол ерөөсө нөгөө энэ хоол хийж байхад гарсан хаягдлууд. Тэгээ зарим нь жоохон муудсан байсан учраас тэд нар хэрэглээгүй. Тэгээ нөгөө бүх хогийг энд нь авчиад авчираад ингээд сав дотор хийгээд тавьчих. За гахаа гүүдээр оруулаад ирж. Гахаа тачгинд л гүйж ирээд хаашаа дарих уу? Яагаад? Энэ гоё биш юм уу? Тэ. Яг гахааны амьдрал бол тэр тэ. Хог төвж, ухаж. Тэгээ Библиэлд хэлсэн шүү дээ гахаа хичнээн угаасан ч эргээ шавхадаа ундаг гэж тэ. Түүний амьдралын хэлбэр юм чи яах вэ? Гахаа үсгүй шүү дээ. Тэгээ өөр дөр нь янз бүрийн ялаа шумал суугаасаа гэж хүсгүй ч тэр шавхаанд очиж аль болох заваарах юм бол нөгөө ялаа шумал түн дээр суухгүй байхгүй. Өөрийгөө хамгаалж байгаа хэлбэр. Тэгээ тэр хог мог түүдэг тэр хэсэг нь янз бүрийн нэг дэмий чихэр мэгэртэй юм дарвал энэ дээр идэм аа гэд. Тэгээ тэрэнд бол янз бүрийн үлдэгдэл хог байж л тэгээ хог түнд их гоё амтагддаг байж гэж байна. Гахаа шууд орж ирээд хаягдл руу өстой толгоогоо шургуулж байгаа л идэж эхэлнэ. За хэрвээ тэр үед нэг юм шидтэн байгаад гахааг ингээд яг тэр хогны сав руу гараа гүшээ толгоогоо шургуулсан байгаа тэр гахааг ингээд хүн болгоё гэж бодъё. За ингээд хүн болцсон. Тэр хүн яах вэ? Тэ бүр тэндээс толгоогоо аваад юу идэж байгаал амн ангаал ягаал хил ягаал ингээд. Яагаад тэр хүн тэрийг үргэлжлүүлээд идэж болохгүй гэж.
Тэр хүний иддэг зүйл шиг байхгүй. Хүний иддэг зүйл нэг талтай байж. Тэгэхээр өнөөдөр энд бол гахаа болон хүн хоёрын тэр контрастыг харж байгаа шүү дээ. Ялгаа. Гим нүгэлтэй амьдрал, бурхангүй амьдрал гэдэг бол яг гахаан амьдрал гэж Есүс бүр зөвлөсөн байгаа шүү дээ. Та нар өөрсдийн сувдыг гахааны өмнө битгий хайж өгөөрэй гэсэн баг. Гахаа тэрийг үнэтэй юу, үнэгүй юу ерөөсө тоохгүйгээр иджил орхин, залгижил орхин. Түүнд энэ нь үнэтэй сувд биш, зүгээр л хоол. Гидсийн дүүргэх юм. Тэр энэ нүгэлт ертөнцийн буюу тэр харанхуй энэ үйлс бол ерөөсө бидний гахааны амьдрал байжээ. Христ биднийг өөрчилсөн. Хэн байх ёстойг нь бидэнд сануулж өгсөн. Одоо бидэрт ингэж харуулж байгаа, тод харуулж байгаа өөрийнхөө үгээр өдрөөс өдөр бидний зүрх сэтгэл дотор босгож байгаа тэр мөнхийн улс руугаа дуудаж байгаа түүний тэр дуудлага нь бид чи бол миний хүү охин, миний хүүхэд чи энэ амьдрах ёстой. Ирээч гэсэн тэр дуудлага байсаар байдаг. Өнөөдөр болтол бид нар нөгөө нэг гар нь нөгөө юу руугаа хогноосоо зураастай нөгөө гар нь нөгөө гой сайхан зүйл рүүгээ тэмүүлээстэй ингэж бид нар амьдарч байна уу? Бурхан бидэнд сануулга хэлж байгаа. Чи чинь хүн шүү дээ. Бурханы дүр төрхөөр бүтээгдсэн хүн чи тэр гахаа шиг тэгж амьдрах ёсгүй гэж хэлж байгаа. Чи миний хүүхд чиг амьдраач гэж хэлж байгаа. Хогийн совнасаа эргэж ирээрэй гэж. Энд байгаа энэ өрөөнд байгаа хүмүүсийн зарим нь магадгүй мөнхийн улсад амьдрах баг бүгдээрээ байгаасаа гэж үсэж байна. Мөнхийн улсад амьдрах ариун хүмүүс байх л. Аггүй бол галтаа нууранд хаягдах тэр амшигтай төр хөх юм мангас болох хүмүүс байгаа. Өнөөдөр бидний дэлхий дээр энэ яг энэ амьдралыг бид нар сонгодог. Та сүмд хэр зэрэг явж одоо эртээ бүртгүүлж байгаа гэхээсээ илүү та өөрөө хэр христчин амьдрч байна уу гэдэг таны амьдралд хамгийн чухал зүйл. Бүх юмн дээр та христчин байж чаддгүй. Тайзан дээр заримдаа ингээл магтан дуулж авах үед миний энэ дотор яг үнэндээ бурхны өмнө би ариун байх юмсан. Бурханд ариун магтаалыг өргөх юмсан гэсэн заримдаа тийм сэтгэл байдаггүй. Тэр нь юу гэсэн үг вэ? Би христчин байхгүй гэсэн үг. Би ариун байхгүй гэсэн үг. Тэгээ би гимшдэг бурхан минь юм байгааг минь уучлаарай. Би ариун байх юмсан. Танд би үнэхээр яг таалагддаг тэр магтаалыг би өргөх юмсан. Бидний амьдралын мөч болгонд яг ийм өөрчлөлтүүд ирвэл энэ жижигхэн аарлагтан өөрчлөгдөх гэдэг бол зүгээр энэ багхгүй юу. Бурхан энэ ажлыг биднээр хийлгэхийн тулд энэ газарт биднийг цуглуулсан гэдэг бид дахиад санацгаая. Тэ? Биднээр хийлгэхийн тулд. Тэм учраас тэр бидэнд махан биеийг өгсөн. Тэм учраас биднэрт махан зүрхийг өгсөн. Бидний амьдралд ирж байгаа сахилгажуулалт бол Бурханы хийж байгаа ажил. Тэр өөрийн нэрийг энэ газарт өргөхийн тулд үүнийг хийж байгаа ажил. Тэр өөр үүнд хариуцлагатай учраас хизээж бидний санаа зов битгий аа. Танд өнөөдөр өвчин байна уу? Бүү аа. Хэрвээ Бурхан минь таны алдрын төлөө бол та өөрийнхөө цагт намайг та эдгэж өгөөрэй. Харин миний ам тэр үед үнэхээр таныг бахархалтайгаар магтах тэр боломжийг надад өгөөч гэж эзнээс би таныг залбираасаа гэж хүсэж байгаа. Халелуя. Бурхан танд үнэхээр хайртай шүү. Амен. Ирэх 2 бүтээсэн өдөр бид нар Новогийн тухай суралцсан. Тэгээ Новогийн одоо Новос арк гэж ярьж байгаа. Новогийн авдар Новогоор дамжуулж Бурхан хийлгсэн тэр 120 жил хийлгсэн тэр хөвөгч авдар бол Бурханаас биднийг дуудсан. Тэр дуудлага байсан. Тэр ард түмнийг дуудсан дуудлага байсан. Ново 120 жилийн туршид тэр хөвөгч авдрыг хийж байгаа хүмүүс бүгдээрээ энэ яста тэнэг гэсэн. Библиэлд Ново тэр хүн болгондоо маргалдаж энд тэнд хурлж өвлгөө хийж яваагүй. Хин нэгнээс зөвшөөрөл хааж тэр яваагүй. Бурхан өөрийнх нь хий гэснийг тэр хийсээр тэр 120 амьдралынхаа 120 жилиг үүнд зарцуулсан байдаг. Түүний барьсаар өдрөөс өдөр сүндэрлэн босож байгаа тэр хөвөгч авдрыг хараад нэг ч гэсэн хүн Бурхан руу эргээд Бурхан бэл та үнээр өөрийг хийх гэж байгааг гэж асуусан үгүй байсан байхгүй. Тэгээд Новогийн гэр бүл аврагдсан зөвхөн аврагдсан шалтгаан л тэр байсан. Бурхан хүмүүст
дуудлагыг өгдөг. Дуудагчд нь олон боловч харин сонгогдсон нь цөөхөн байлаа гэж. Бурхан Исавыг үзэн ядаж тэр Яаковыг хайрлсан. Тэг хайрладаг хүнээ сахилгажуулдаг. Сахилгажуулт гэдэг нь тэр өөрөө санаа тавьж байгаа хэрэг юм. Тэр таныг сахилгажуулахгүй байвал Бурхан минь яасан бэ? Намайг та бүү орхиоч гэж та залбирх хэрэгтэй. Буруу юмгээд ах чи сахилгажуулахгүй байгаа бол Бурхан минь намайг битээ орхиоч гэж та хэлэх хэрэгтэй. Надад намайг та сахилгажуулаач, хэвлэн засаж өгөөч. Та миний ваарч шүү дээ. Би таны гарт байгаа зуурмаг байдал би өөрчлөгдмөр байна. Та намайг хэвлэн засаж өгөөч гэж асуух нь бидний хувьд маш чухал хэрэг байна. Бүгдээрээ хэсэг хугацааны туршид эзний өмнө залбирцгаая.